За энэ өдрийн мэндийг дэвшүүлье. Энэ дэлхийн 3 дугаар дайны хөндөсж байгаа шалтгаан болон ер нь хаа урах талаар мэдээлэл хуваалцъя. За нэгдүгээр дайн бол одоо зогсно гэж байхгүй, буцна гэж байхгүй, уламд гүнзгийрнэ. За дайны үндсэн шалтгаан бол одоо юу гэдгийг энэ Оросын буруу юу, барууны буруу юу гэдэг бол нэг их сонирн биш. Зэвсэг 8 гэдэг чи өөрөө байж л байсан байх ч зүйл. За хоёрдугаар жишээ нь Путин бол амьд байгаа дээрээ энэ олон жил хоримтлуулсан ганц давуу тал нь бол зэр зэвсэг байгаа. Тэрийг ашиглаж ижил сална. Ямар ч инхтэй юм гэсэн ойлголт бодол бол Путинд бол байхгүй. За ингээд тэр одоо Украины газар нутг руу яагаад заавал Украин руу эхлээд үж тарсан бэ гэхээр эн чинь манай Сүбэдэ жанжны довтолж байсан алтан ордоор дамжаад цаашаа тэр Польш, Унгар эдрийг эзэлж ирсэн хамгийн зөв одоо торгоны зам гэдэг шиг гарц Европ руу гарах тийм бүс нутгалтай. Тийм учраас л Украины одоо энэ Крим зэрэг ялангуяа жишээ нь далайн гарцаар болохоор Османы эзэнт гүрний үед бол Крим бол их чухал бомб байлаа шүү дээ. За ер нь Орос, Хятад, Америк бол алийг ч ингээд дагаад нэг баруун болоод нэг Хятад мөнгөтэй Хятадыг шүтээл дахиад авах юм бол байхгүй. Нөгөө талдаа Оросыг ч гэсэн нэг бүхсийн долоогоор коммунист царайлаад авах ямар шаардлага байхгүй. Орос улс ч өөрсдөө коммунизмоос аль хэдийн татгалцсан. Манай нэг хэдэн өвчтөй хэдэн улаантнууд л ингээд суугаад идэв. За тэгэхээр Оросын холбооны улс бол бүгд найрамд Хятад ард улс бүгдээрээ задарна. Хятад руу тойшрохаа бол одоо жоохон нөгөө толгойтой мөнгөтэй бизнесмен хийдэг болгол бүгдээрээ л Хятад гэж ярьдаг. Өөр арга байхгүй гэл. Уул нь тийм биш ээ. Тэр их мөнгө чи Хятад байгаа юм биш шүү дээ. Яг ясмын дээр бол Арабын ертөнцид гол мөнгө чинь төвлөрч байгаа. Баруун зүүн чинь бүгдээрээ байхгүй болно. Тэгээ Хятад бол жишээ нь яах нь дотроос бол одоо тэгэл Тайван, Өвөр Монгол, Уйгур, Синжаан за тэгэл 20-30-аад улс үедээ үндэстэн төвд тий. Тэр чинь бүгдээрээ дотроос нь жоохон өрдөө дөхөд босоод ирнэ. Хятадыг жоохон сулрахтана. За гадна талаас нь ойлгомжтой урт талд нь Австрали байна, Энтхэг гэж том мангас байна. За тэгэл Япон, Солонгос байна, баруун байна. Энтхэг одоо Хятадын жишээ Ши Жинпингийн хүртэл гар хөлүүдийг нь одоо баримтлаад эхэлсэн шүү дээ бас. Ши Жинпин ч өөрөө барахгүй байгаа. Энэ бол Хятадыг тэгэл нэг мөнхөд юм ундаг байх юм шиг ерөөсө бодож болохгүй. За Оросын холбооны хувьд шалгаа байхгүй. Энэ чинь СССР-ийн задарсан 15 улс, нэмэх нь 16 дахь нь Монгол улс. Энэ Оросд дуртай нэг ч байхгүй шүү дээ. Бүгд л босоод ирнэ. Тэгээд дотроос ч ойлгомжтой маш олон үндэстэй ястан байгаа. Оросд мөнгө нөө байхгүй. Оросд өөрсдөө одоо тэгээд манай улсууд мөхцөн гэж ярьж шүү дээ. Тэгээд Путин нэг өдөр чадрал өгөн тэгэл Орос бодоо бол заа тусар. За ануу бас ялгаагүй. Америк бол одоо яах вэ? Ерөөсөө мөн ялгаа байхгүй урт талдаа Латин Америкийн орнууд байна. Карибын тэнгисийн орнууд байна. За тэгэл гол дайснууд нь одоо Мексик байна. Тэгэл одоо юу гэдэг юм Венесуэлийг харалтаа. Ягаад одоо Венесуэл руу дайраад байна гэхээр Венесуэл ч өөрөө коммунист улс Оросууд дэмжиж байгаа. Америкийг бол тал талаас нь одоо Куб байна тийм маш олон улсууд ерөөсөө хэмнэлэхэд бэлэн байгаа. Ялгаа байхгүй задарна. Тэгэхээр баруун болон зүүн байхгүй болохоор юу үлдэх вэ? Бодгол хэрэгтэй. За нөгөө талдаа энэ дайн байлдан чинь өмнө өчигдөр ярьсан шиг байгалийн гамшиг шиг дэлхий сүрэх бас л нэг гол үндэслэл. Дэлхийн 3 дугаар дай хүндрэхээр өртөхгүй улс гэж байхгүй. Нөгөө хөдөө аж ахуй, газар тариалан, мал аж ахуй хамаг юм чинь нуурн, сүрн, бутарна. Тэгэл хэдэн жилийн өмнө ярьж ирсэнчлэн хүн нэгдэл рүүгээ буцаал очино. Хэдий технологи нь хөгжөөд терминаторууд үүсээд юу гэдгийг дронууд, хиймэл оюун ухаанууд нүч аваад эхлэх гэсэн
бодит байдал дээр бол дэлхийн анх яаж үүсчихсэн тийшээ л очино. Тэгээ энэ хиймэл оюун ухааны талаар бол дараагийн удаад ярилцъя. Тэгэхээр энэ дайн бол дайнаас зүхтах арга байхгүй. Монгол улсад хөрөлцөх ерөнхийлөгчийн нэг аавштай юм цэргийн хүн учраас бас үндэсний үзэлтэй байгаа байхгүй. Одоо бусад илүү их одоо мэдлэг боловсролтой сэхэтэн удамтай мэрсэн хүмүүс байгаа ч гэсэн нэг бол одоо ингээ гар болцсон тийм барууны ч юм нэг бол хятадын ч юм. Ингээ зарим болохоор нөгөө өсхийн үйлдэлтэй өсчихсэн юм үзээ. Ядуу хүмүүс чинь гинт байж хараа ярваа болдог. Өөр хийж аваас гэдэг энийг аваад авсан доорх юм шиг. Тэгэхээр энэ дайнтай холбоотой зүйл дээр бид нар ялгаа байхгүй. Аль нэгний талд орж байлдахгүй ч гэсэн энэ хойд талаас хилүүдээс чинь нэвтрээд ороод ирэхээр уулагчингууд, дээрэмчингууд, танулчингууд ороод ирэхээр яах юм бэ олон жилийн дараа. Хэдэн малын хулгайч нараа тогтоож дийлэхгүй хүмүүс чинь гадны нөхдүүд өрөөд орж ирээ захын сумдуудын захын айлууд чинь шатаагаад хүүхнүүд чинь тэрвэрээд эхлэхээр яах юм болж байна. Бодгол хэрэгтэй. Тэгэхээр бид нар энэ дефенс механизмаа бол маш сайн хийх хэрэгтэй. Нөгөө талдаа бол цэргийн холбоогоо дамжуулаад төрийн эргэлт хийх магадлалууд угаасаа байж байгаа. Олон жилийн өмнөөс бүх аймагуд, бүх дүүргүүд, бүх хороо, бүх сумдуудад цэргийн холбоог бол маш их хүч авсан. Төрийн эргэлт хийхэд өмнө Солонгос шиг, Турк шиг, 80-аад он шиг, 70-аад он шиг төрийн эргэлт хийх бол махинацыг бол бүрдүүлэл явж байгаа. Байх. За тэгэхээр бид нар энэ дайнтай холбоотой. Ер нь одоо мөнхтэй төрөхтэй хүмүүс чинь ангийн иргэдийг ингээ уучраа мэдэхгүй. Ингээл хоорондоо элдв юм сэдвээ сэлжиж байгаа хооронд чинь бууд зэвсгийг бэлдээл газар доорх хонглуудаа шэлтрүүдээ ухаал бэлдээл байж шээ. Айхлын юм шиг дайн байлдаанаас чинь өөрсдөө хамгаалаад тусгаарлаад эхэлсэн байна. Иргэдээ. Стратегтэй алсыг харж амьдрмаар юм. Тэгэхээр тийм илий балаа мэдрэл нуутай юм шиг ямар юм шиглээ хэдэн захиалгын хэдэн алиад гис нарыг харж хоёр талд гарч гурван талд гарч ярвахт цагаа барьж байгаа ямар шаардлага байна. Тэгээ ингээд сүүлийн үед манай монголчууд маань энэ тэнд бүгдээрээ их мундаг амжилтуудыг гаргаж байна. Орчлон иргэшигч маань Монголынхаа иргэдийг бас арай илүү сүүлийн үед харж үзэж байгаа болов уу гэж олзуурч байгаа шүү. Тэгээ ингээд та бүхэндээ энэ өдрийн ажил үйлсэд сайн сайхан бүхнийг хүсье.